Сайн уу 2018 онд ашиглаж байгаа төлөвлөгч тетрийнхаа тухай энэ видеог бол хийхээр шийдлээ. Өнгөрсөн жил 2017 онд бол би Hobonichi-г бол ашиглаж байсан. Энэ тухай видеогоо ч гэсэн мөн хийж исэн. Тэрийг өрөөнд хөгж үзье гэж байгаа юм бол энэ дээр байгаа картуудаас бол олж үзээрэй. Миний 2017 оны төлөвлөгч дэвтэр гэсэн гарч ихтэй видео байгаа бах. Hobonichi-гоо бол дуусгаснаас хойш ерөн шал өөр дэвтэрл бол орсон. Дахиж яг өдөр тутамд нь тус нь бол нэг хуудас өгсөн дэвтэр бол ашиглахаас илүүтэйгээр бол зарим өдрүүд нь хоосон, зарим өдрүүд нь бол цаас нь хүрэхгүй байсан гэх мэтчлэн асуудлууд бол гарч ирж ирсэн л да. Тэгэхээр арай тийм чөлөөтэй загвартай тийм өөрийн гэсэн байдлаараа зохицуулах боломжтой дэвтэрний хувилбар руу бол орё гэж бодсон л доо. Тэгээ хайж явахд бол bullet journal гэдэг системийг бол олсон. Магадгүй bullet journal-ыг та нар алхтны бас баг мэдсэн байгаа бах. Хэрэг мэдгүй байгаа бол bullet journal-ийн системийг үүсгэсэн Carol Ryder-ийн өөрийнх нь саналцуулга видеог бас карт хэсэгт оруулаад өгчий бас нөхөж үзэхэд бол эвтэйхэн байх ба. Тэгэхээр bullet journal-ийн системийн гоё юм болохоор ямар ч дэвтэр дээр бол хэрэглэх боломжтой хоосон, ямар ч дэвтэр ашиглаж болдог учраас заавал тухайн тэр дэвтрийг худалдаж авах ч юм уу тийм шаардлага байдаггүй. Дурын дэвтэр дээр бол эхлүүлэх боломжтой байдаг байгаа. Тэгэхээр өнгөрсөн жил бол би алхтны нэг bullet journal бол ашиглаад одоо ингээд дуусж байгаа. Дууссан ерөөсөө хоёрхан хуудас үлдсэн байсан. Хоёр хуудас үлдэж байгаа ашигласны оронд би үгүйс энэ дэвтрийг хаахаар шийдсэн. Тэгэхээр яг энэ дэвтрийнхаа арай өөр өнгийн хувилбарыг бол авсан дахиад бүгдээ өөр өнгөтэй зинхэр. Тэр энэ болохоор юуны Loic 1917 гэх брендийн ийм A5-ын хэмжээтэй дэвтэр байгаа. Энэ дотор болохоор би илүүтэй алийг авдаг вэ гэхээр dot grid буюу ийм дөрвөлжин дэвтрийг бол авдаг. Тэгэхээр dot grid дэвтэрний давуу тал болон A5 дэвтрийг яаж ашиглаж байгаа бас Loic 5-ын талаар илүү мэдээллийг нь болохоор өөрөөр харъя. Тэгэхээр Loic 5-ны давуу тал юу вэ гэхээр хатуу хавцтай. Тэгэхээр ямар ч дэвтэр ямар ч цүнхэнд бол байхад авч явахд бол гэмтэхгүй одоо зүгээр байдаг. Тэгээ арталтай арга үүрэг хатуу хавцтай. Дээрээс нь резинэн одоо түгжигчтэй. Тэгэхээр ингээд хагаад аваа явж болдог. Харамсалтай нь бол өөрийн гэсэн үзэгний бол гэр байдаггүй. Би сүүлд нь үзэгний гэр бол авч дээр нь нэмж наагаад ишээ нь бол үзэг хийцэн байгаа. Тэгэхээр нийтдээ 249 247 он бол хуудастай. Тэгэхээр нэлээд зузаан дэвтэр байгаа гэсэн. За эхнээс эхлээд харъя. Эхлээд шууд нийнгүүт юу гарч ирдэг? Доктортлын хавц байна. Энэ дээр нэр хаяг гэсэн хэсэг байгаа. Би энд мэдээж өөрийнхөө нэр хаягийг бичсэн. Одоохондоо төрөнгөд нуучи. Дараагийн энэ нэлээд хатуу цаастай. Нэг цаас эргүүлэхэд бол энгийн бас хоосон юм цаас гарч ирдэг. Араас нь үргэлжлээд гарчиг байгаа. Энэ дэр уртал дээр нь хуудасны дугаар, артал дээр нь юу байх вэ гэдгийг нь бол бөглж өгөх боломжтой. Яагаад ийм хуудас хийх боломжтой хийдэг вэ гэхээр бас дэвтэр нь өөрөөсөө ийм дугаарлалтай байдаг. За нийтдээ бол ингээд 3 нүур гарчиг бол яваад араас нь хоосон цаас орж ирээ. Тэгээ эхний нүур бол эхэлж байгаа. Тэгэхээр доороосоо эхлээ шууд 1 гэж дугаарлагдаад эхэлсэн Loic 5-ын дэвтэрнүүд бол цаанаасаа бүх дугаарлалтай байдаг. 1 2 3 4 гэх мэтэр бол дугаарлаад ингээд явцсан байдаг. Тэгэхээр эхний нүрэн дээр бол би бас өөр юм тэмдэглэж агаад орхисон байгаа. Ганцхан тал дээрээ байгаа учраас нэг ашиглаагүй. За шууд 2-оос 3 дээр бол би feature logo бол хийх гэж үзэж исэн. Загварын зурчаад бас жоох алдаа гаргацсан байгаамаа. Загварын зураад эхний 6 сар тэгээд дараагийн 6 сар гэж зурчаад тэгээ бичиж эхлэхдээ шууд 2 дахь нүрнээс эхлээд 1-р сар гэж бичиж явцсан байлээ. Тэгэхээр одоо ингэж бичиж явчаад магадгүй ингэж алдсан бол уртал дээр нь 7-8 гэж өршөж болох л байсан. Гэтэ би тгийгөө арталт нь дахиж зураад 7-8 сарын өргөжлүүлчихсэн байгаа. Тэгээ зүгээр үндсэндээ 2-оос 3 дугаар нүрийг зүгээр ноорог болгоод орхицсон гэсэн. Тэгэхээр миний хувьд бол 4-р нүрээс эхлээд 5 4 5 6 7-р нүр болохоор future log буюу 2018 оны ерөнхий тэмдэглэлийг бол гаргацсан байгаа. Сар болгон тохиолддог бас юм хийгэн дээр нь би түр бичсэн байсныг одоохондоо дарчлаа. Бас хувийн мэдээлэлүүд байгаа учраас. Тэгэхээр энэ загварыг бас доор хаанаас олж болох вэ гэдгийг видеоны доотлын тайлбар хэсэг дээрээс бол багтаачи. Яг 1 нүрэн дээр бол 3 сарыг багтаасан айгүй хөөрхөн темплейт шиг надад санагдсан. Бас өөрөөсөө ингээ хайрцлаа зурцсан учраас харахад айгүй эвтэйхэн байгаа байх гэж найдаж байна.
сарын monthly view би ингэсгээд орхиё гэж бодож байна. Ер нь тийм олон ирээлжлүүлэхгүйгээр бол явахаар шийдлээ. Таалагдсан гэж найдаж байна. Тэгэхээр 7 хоногийн detailд одоо энэ загвар бас сарын загвар мэдээж сар болгон өршөөд байх боломжтой. Одоохондоо бол надаа энэ сая зурсан загвар бол айгүй таалагдж байгаа. Бөөж өрнөлөө давуу тал нь болохоор энэ ерөөсөө зөвхөн чиний өөрөө чинь дэвтэр учраас юугаа бичнэ үү ер нь хүссэн бүх юмаа бол бичих боломжтой. Нэг дэвтэр бүх системийг бол багтаах боломжтой байдаг учраас нэг дэвтэр дээр ямарсан туршилт хийн. Мэдээж энэ дэвтэр дууссан дараа видео бас дүнсэн видео ч гэснээр хийж болох юм. Энэ дотор ашигласан зарим дизайнуудын темплейтүүд буюу загваруудынх нь холбоосуудыг би бас видеоны доор бол оруулж өгөн бас сонирхолтой өөрөөр видеонууд байх юм бол бас карт хэсгээс л хараарай. Блог дээр бас илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг бас зургийн хэлбэрээр бас оруулах болно. Блогийн холбоосыг видеоны доор хэсгээс бас харах боломжтой. Тэгэхээр дараагийн видеоор эргэж уулзлаа. Баярлалаа.